Амьд санаа бид нар яг Астана хотын төв циркийн урд тац зэрлэгт хүрээлэнгээс та бүхэн тэгээ мэдлэлж байна. Нагнийн баярын намчлон гэдэг. Би Хөгжим мужийн коллежийг 2013 онд их хоёр багш удирдлагандаа Тэнцэрийн номерор төгссөн. Агарын гимнастик, уран нугалтаар хичээлдэг. Уран нугалтаар хичээлээд 7-8 жил болж байна. Тэгээд энэ бол анхны тэмцээн. Анхны тэмцээндээ ирсэндээ маш их баяртай байна. Тэгээд их сэтгэл тогтлож байна. Намаа Сүхбаатарын хэлбэрлэл гэдэг Хөгжим мужийн коллежийн шанс хөгжмийн мэрэгчлэр одоо 2 дугаар курстэй суралцж байгаа. Тэгээд 8 настайгаас хойш шин зэрэг төвийн отхон цэцэг багшийн доор хичээллэж, мөн агарын гимнастик цайрхтаа үзүүлбэрээр хичээллээд өдөөрсөн. Тэгээд энэ тэмцээн бас анхны тэмцээн. Гэхдээ бид хоёрын хоёулынгийнх нь олон улсын циркчтэй анхны тэмцээн байгаа. Казахстан улсын үндэсний баярыг тохиож, мөн ерөнхийлөгчийн төрсөн өдрийг тохиолдуулан Казахстан улс маш өргөн баяр тэмдэглэдэг байна. Энэ үндэсний баярт зориулж олон улсын циркчтийн 8 дугаар фестиваль наадмыг зохион байгуулж байна. Бид бол одоо 5 дугаар фестиваль, 6 дугаар фестиваль, мөн өнөөдрийн 8 дугаар фестивальд бас уран бүтээлчдийн чадвар чансаг үзэгчдэд сонирхуулж уран бүтээлээрээ өрсөлдөх, уран бүтээлээрээ танилцах ийм завшаантай өдрүүд болж байна. Монголия, Вьетнам, Украина, Узбекистан, Республика Саха, Якутия, Хатай-Малака Республика Саха. Астана хот баригдаад одоо шинэ хот болоод 16 жил болж байна энэ жил. Тэгээд циркийг баригдаад 9 жил болж байгаа. Манай циркэд 40 50-аад жүжигчтэй. Тэгээд манай жүжигчдийг ерөөсө хитэд хагсан ажиллаж байгаа. Одоо 3 жил болж байна контрактор ажиллаад. Тэгээд бид нар энд байнга суухгүй тэгээд контрактор ийж нь ажилладаг 1 жилээр 2 жилээр 1 сараар 6 сараар тэгээд манай энэ Казахстан улсад Караганда, Астана, Шимкент, Алматы 4 циркттэй байгаа. Цаг дамжаад тэгээд маш энд ирсэн. Тэгээд айгүйх нэлээ олон цаг бараг бүтэн 2 өдөр явж ижсэн. Нэлээ олон өдөр жоохон ядарч ирлээ. Тэгээд шууд ирээд өчигдөр бараг ганц 2 хон цагийн нэг менежмент орохоо нөгөө гэрлээ үүдэг хөгжмөд харуулах тед нар тийм үзэх маш бага хэмжээний тийм цаг байлаа. Тэгээ тийм цагаанд үтчээд тэгээ өнөөдөр тоглолтондоо орох гэж байна. Украин, Вьетнам, Узбекистан, Якут, Орос хэдэн гэсэн орнуудаас нэлээд сайн сайн чадлтай намрууд ирсэн байна. Тэгээд бас нэлээд өсөлтөө ширүүн байна. Эдгээр нэг яг тоглолтын хөтөлбөр 15, 6 номер тэр хэвцээ багчаа. Тэгээд бас тэр олон намрууд хорондоо өрсөлдөж байна. Ерөнхийдөө энэ дэрсэн үзүүлбэрүүд нэлээ сайн үзүүлбэрүүд энэ бас жоохон айдас байна. Гэхдээ ямар ч лээсэн чаднаа. За энэ үзүүлбэр бол агарын үзүүлбэр Украин улсаас ирж энэ стал оролцож байгаа. Энэ агарын гимнастикийн үзүүлбэр дотроо энэ бас өөр өөрөнгө цаг шинэ үзүүлбэр харагдаж байна. Шидэлтэй акробатын төрлийг энэ агарын эсэлтэд олж үзүүлэх. За одоо яг төсөлийн горов эргэлтийн хэсгийг үзэж байна. Маш амжилттай энэ үйл гүйцэтгэлийн өндөр түвшинд дуран гар дээрээс 3 эргэлт гэж дотлын салуурдах энэ төр очиж гараа холбоо байгаад болохоос чанартай үйлдвэрийн хэлбэр харагдаж байна. Ер нь Украины циркийн үйлдвэрүүд бол акробатын төрөлтөд гарамгаа байдаг. З
За одоо бид менежмент Оросын холбооны улсаас ирсэн сургалтын амжилттай тоглолтыг үзэж байна. Циркийн урлаг гэдэг маш олон төрлийн акробат, агарын гимнастик, мөргөлт, сургалтын амжилт, алиалагч гэдэг олон төрлийн онд сонирхолтой үзүүлбэрүүд баялаг байдгаараа үзэгчдийн татдаг циркэд хүмүүс дуртай болдог. Дэр бид одоо Вьетнамын цагирхтай үзүүлбэрийг сонирхож байна. Вьетнамд бол хоёр цирк байдаг юм байна. Нэг нь Ханой хотод байдаг, нөгөөх нь Хо Ши Минь хот. А энэ жүжигчин бол Хо Ши Минь хотоос ирсэн цагирхтай үзүүлбэр. Энэ жүжигчний үзүүлбэр маш хурдтай. Бас л босод олон цагирхчдаас бас ялгарх давуу чанар үзүүлбэрүүд, энэ тамиг төхөөрөмж, тоглолтын арга барил, энэ хурд техник дээр бол бас л өөрсдийн үндэслэл илэрхийлсэн ийм сонирхолтой үзүүлэлт байснараа тэмцээн маш амжилттай болцсон. За бөмбөгтэй жонглёр дотроо бас олон янз байдаг. А энэ Якутаас ирсэн Якутын гурван жонглёрчны үзүүлбэр бол Эрзэний бөмбөгөөр доош ойлгож жонглёрд төрлийн жонглёрчд ирсэн. Якутын цирк бол сүүлийн 10 жилд бол эрчтэй хөгжиж байгаа. Ерөнхийдөө бол өссөн хүчнээ хятад улсад бэлддэг. Хятадд бол 3 жил 4 жилийн хугацаатай жүжигчтэй бэлдээд Якутын үндэсний онцлогийг харуулсан хэлбэрүүдээр одоо бүтээлээ чанаржуулдаг. Энэ удаад бол Якутын циркийн гурван жонглёрчны үзүүлбэр амжилттай ирж маш өндөр үнэлт тавсан. За аратны тоглолтын хэсгийг үзэж байна. Энэ бол мөнл Казахстан улсаас фестивал оролцож байгаа. Сургуультай арслангийн тоглолт. Сургуультай арслангийн үзүүлбэрийг үзүүлж байгаа. Өдөрдөн тоглоулагч, сургагч нь бол удам дамжиж аратд сургаж байгаа юм. Гэр бүлийн жүжигчд байсан. Тэгээ энэ удаад энэ тоглолтын дээр бол ээж хүү хоёр хамтарч энэ арслангуудыг өдөрдөн тоглоулж байгаа. Тоглолтын хэсгээс үзэж байна. Циркийн урлаг гэдэг бол гэр бүлийн урлаг гэж ярьдаг. Тэгээд энэ нь бол энэ аратын амьдтыг сон босод амьдтыг ч гэсэн сургаж байгаа сургагчд нь бас үе дамжиж бас удам дамжиж ингэж сургагч нар дүрэн гардаг. Мөн л одоо сургуультай амьдтын үр төл бас л удам дамжиж цирк дотор ондорж циркийн үзэгчдээ одоо өөрсдийнхөө сурсан эрдэнэ баясгаж жижигч болдог. Циркийн урлагт юм хэдсэн дээр тэнцвэр гэж сонирхолтой үзүүлбэр байдаг. Маш аюултай. Үзэгчдийн бас сэтгэлийг бас догтлуулсан хүнд төрлийн үзүүлбэр. Энэ өндөр дагаар дээр ингээс нарийнхан хэдсэн дээр тэнцэж явна гэдэг нь маш төвчээр урт хугацаанд бэлтгэж шаарддаг юм үзүүлбэр байдаг. Тэгээд хот хэдсэн дээр бас дангаараа биш давхарлаж явах. 2-3-аараа давхар тэнцвэрийн юм төрлүүдийг хийдгээрээ циркийн хэдсэн дээр тэнцэх үзүүлбэр өрнөц байдаг. За хэдсэн дээр тэнцвэр үзүүлбэрийг одоо энэ удаа Оросын холбооны жүжигчид үзтгэж байна. За та бүхэн дэлгэцнэ Казахстан улсын Алмата хотын улсын циркийн агарын гимнастикийн үзүүлбэрийг сонирхож байна. Алмата хотын циркийн уран сайхны удирдагч Досбатировын бяцхан шавтай хамтран тоглосон энэ үзүүлбэр маш өрмөц, шүдэрийн зууж хамтран тоглогчтойгоо агарт үлддэг юм. Өрмөц сонгодог хэлбэрийн үзүүлбэр байсан. Энэ үзүүлбэр тус фестивалийн Гран При шагналыг хүртсэн амжилттай оролцсон энэ үзүүлбэр юм аа. Казахстаны бас циркийн олон жилийн түүхэнд бас мөрдний гайхамшиг гэдэг нэр үзүүлбэр бол нэгэн том байр суурь эзэлдэг эр зоригийг хурд хүчийг авгаалцсан ба гайхуулж байдаг. Морин дэл дээр бизнесмерч цирк хийж байгаа гэдэг бол бас үзүүлбэр манай Монголын циркийн урлагч гэсэн мөрдний гайхамшиг гэдэг нь гайхалтай үзүүлбэр. Би бол 40 жил амжилттай Монголын болон гадаадын үзүүлэгчдийн
Монгол морьтын холбоо гэдэг нь ирсэн байх бас өндөрт өргөж байгаа. Манай хам Монгол морьтын холбоо гэж цогтгүүрийн манай удирддаг морьтынгуудын төлөөлөлт бол олон газар дээр альчлан тоглож зүйлээр үзүүлж байгаа. Монголчууд өөрсдөө энэ морьтынхаа гайхамшиг зүйлээрийг үзэхдээ ямар их сэтгэл тогтолч, ямар их бас уухай дүрлэг өргөж сонирхдаг билээ. Мөн казахийн үзэгчд ч гэсэн яг энэ зүйл бүртээ хайртай, дуртай, энийг маш их дэмждэг, энэ зүйлээр бас өмгөшж байдаг ийм арт түмэн шиг над санагдсан. Чинь гараад тий хоорондоо өрсөлдөд өөрсдийнхөө уулт орны нэрийг ингээд одоо өндөрт гарах гад ингээд хоорондоо өрсөлдөд байж байгаа ч гэсэн чөлөөс цагаараа ингээд Астана хотын хүмүүстэй хамтдаа танилцаад хоорондоо найзлал нөхлөөд ингээд явж байгаа нь маш таатай байна. Яг одоо Казахстан улсын Үндэсний Түүхэн музейд ирсэн байна. Тэгээд нэгдээд бас 2 он жоо гэж юм. Бас гайхалтай тийм музей байна. Тэгээд гаднаас нь харахад ч гэсэн тийм сонио өрмөц хэлбэртэй, доторх нь ч гэсэн ерөнхийдөө их тийм сонин салон тийм музей байд юм байна. Яг энэ өндрөөс нь ингээд дөрвөн зөвлөө харах юм бол маш гайхалтай тийм ордон байна, цамхаг байна. Ерөөхдөө маш гайхалтай хот юм аа, бүр ингээд айгүй сэтгэл маш их өндөр ээ. Ийм их юмыг бүтээсэн тийм хүн болохоор ерөөхдөө маш сайн дээдэлдэг тийм орон байд юм байна. Ордон, цирк, мэр бүх юм эндээс айгүй харагдчихээн. Тэгэл ерөөхдөөчийн гарын хэв хөлтэй юм байна. Тэрэнд ингээд тавиад сайн зүйлийг сайхан зүйлийг бодож ингэж тавь юм байна. Айгүй ерөнхийдөө дээдлсэн ор юм байна. Айгүй гоё юм байна.
эхлэндээ та бас жоохон тасааг байна. Тэгээд нөгөө зүгээр нөхгүй масктай нугарч байгаа болохоор бүр хэцүү. Нөгөө маск ингээд энэ тийм таглаад бүр. Айгуу хэцүү. Гэтэл ямар ч лээсэн. Ямар ч алдаа гаргасангүй маш ажиллаад тавслаа. За манай уран нугараачд элбрэл номын чулуу нарын одоо өөрсдийн сэтгэж өөрсдийн бүтээж өөрсдийн зохиосон юм үзүүлбэрээр одоо бусдын уран бүтээлтэй өрсөлдөж байна. Астанагийн үзэгчд манай Монголын циркийн жүжигчдийн уран бүтээлийг маш халуун дотн хүлээж авч байгаад бид баяртай байна. Танд зөвчтэй ингээд бит хоёр Казахстан улс тэмцээнд амжилттай оролцож ирээд одоо буцаад их орондоо өрлцөн ирсэн байна. Бит хоёр Казахстан улсын Астана хотод болсон олон улсын циркчтэй тэмцээний яхаа азгийн тэмцээний тусгай шагналыг болох хүрэл зам тэгээд мөн 3 дугаар оролцох хүрэлмөр цам авсан байгаа. Яг одоо хамт олонтойгоо нийлээд цэцэрлэгт хүрэлэнд нүүлийн циркэ бариад бас уралдаан тэмцээнийхээ амжилттай номеруудыг тоглоод ингээд үзэгчдтэй циркийн тоглолтоор бэлэг барьж гээ. Тэгээд энэ гайхалтай үзүүлбэрээ үзэгч та бүхэндээ төлөвлөх гэж байна. Тэгээд мөн циркэд хайртай бүх үзэгчдтэй баярлалаа.